Манай улс нийт одоо ашигтмалтамлынхаа энэ эрдэс баялагын 90% нь түүхийгээр нь гадагшин борлуулаад байна. Үлдчихэж байгаа 10% нэг одоо оюутлогын зэсийн байжмал тэг эрдэнд шүү мон рос цэвтмэд гээд. Тэгээ үлдчихэж байгаа 90% нь ерөөсөө түүхий. За баяжуулах үйлдвэр үндсэндээ 20 гаруй баяжуулах үйлдвэр өнөөдөр сулцсан. За үүний ард 1500-аас 2000 хүн одоо ажилгүй болцсон. Ийм байдалтай байгаа. Энэ юунаас болж байна уу гэхээр зэрэг тусгай зөвшөөрөл эзэмшигчээс энэ үйлдвэрүүд маань түүхийдээ авдаг. Тэр нь амнаа төлөгдсөн энэ одоо түүхи үнтэй нөөтөлсөн үн шингээж авдаг. Дахиад үүнийгээ гадагшин борлуулах гэхээр борлуулалт хийгээд, боцруулалт хийгээд дахиад дэлхийн зах зээлийн жишиг үнэ гэж юм гаргаж ирээд дахиад амнаат гэдэг асуудал явдаг. Таа бүхэн бол хасалт хийж байна гэж яриад байгаа. Энэ чинь амьдрал дээр бодитоор бол ерөөсөө ийм зүйл байхгүй болчихдог. Тэр нь үйлдвэрүүд чинь цаашаага явах ямар ч боломж байхгүй. Ийм одоо давхар амнаа төлж байна гэж ойлгох юм уу? Юу гэж ойлгох? Тэгэхээр цаашдаа бол энэ аливаа улс орон чинь ямар нэгэн зүйлийг босруулж нэмээ өртөг бий болгож ажлын байрыг нэмэгдүүлж байж тэгээд бас өндөр үнэтэй олон улсын гадаадын зах зээл дээр гарах зорилт тавьж ажилтдаг. Тэгэхээр энийг ерөөсөө одоо боомлсон ийм л одоо асуудлууд байгаад байгаа. Тэгэхээр энэ дээр одоо бас цаашдаа анхаарах хэрэгтэй. Эрдэнэс таван толгой тэргүүтээ одоо маш олон одоо үйлдвэрлэгч нар уул уурхайхан хамтраад бас сэвлийн баг хурал энэ төр хийгээд бас санал хүсэлтүүдээ засгийн газар сангийн яамд бас хүргүүлсэн байгаа. Тэгээд энэний мөрөөр одоо ямар нэг арга хэмжээ авсан ийм зүйл одоо байдаггүй ийм болчиход байгаа. За нүүрсэн дээр гэхэд одоо бас нүүрс чинь дотроо хэд хэдэн чанар байдлаасаа шалтгаалаад ингээд ангилагдчихдаг. Тэгээд өндөр үнэтэй коксчдаг, сул коксчдаг гэдээ ингээд янз бүрийн л одоо нүүрсүүд байж байгаа. Тэгээд хямдхан одоо тэр сул агуулга багтай ичлэг багтай нүүрсүүдээ бол уур хайнууд маань борлуулах ямар ч боломжгүй болчиход байгаа. Ягаад гэхээр борлуулах юм бол өнөө амнаа төлөх юугийн Шанхай байт юм одоо биерчи үнээр тооцчохоор борлуулж байгаа өнөөсөө бүр өндөр тийм амнаат гараад ирчдэг байхгүй юу? Тэгэхээр ийм бизнес ийм одоо юу гэж бол байхгүй шүү дээ үйл ажиллагаа гэж. Тийм учраас энэ дээр цаашдаа та бүхэн одоо анхаарч хуулинд өөрчлөлт оруулах шаардлага байна үгүй юу? Аль эсвэл бол одоо тэр амнаат тооцож байгаа засгийн газрын тогтоолондоо өөрчилж оруулах одоо ямар боломж шаардлага байна уу гэдгийг манай байнгын хороноос бас сайн судалж үүрэг чиглэх нь зүйтэй байхаа гэсэн саналтай байна. За давхар амнаатын хувьд өнгөрсөн 4 жил энэ одоо бүр үндсэн хуулийн цэц хүртлээ яригдсан. За энийг их хурл хүлээж аваагүй бай. За тэрэн дээр бол одоо тухайн үеийн сангийн яам, тухайн үеийн эдийн засгийн банк юу төсвийн банк ороо нэгдүүл байр суурьтай байсан. Энэ бол давхарцсан амнаат биш. Энэ бол өснө нэмэгдэж байгаа өртөг шингэсэн тэр бүтээгдэхүүнээс авч байгаа. Монгол улс Монголын ард түмэн тэр үндсэн хуулийнхаа 6-гийн 2 дээр заасан газрын эвлэгдэх байгалийн баялгаа ашиглуулсныга төлөө ард түмэн өөрөө авч байгаа л ийм амнаат юм байна. Эдийн засгийн одоо тооцоол үндсэл дээр. Энийгээ тооцож үдчихээс үйлдвэрлэл өөрөө явах хэрэгтэй. Ер нь бол энэ үйлдвэрлэх ялангуяа ашигтмалтмал дээр гарч байгаа энэ үйлдвэрлэгчнэр бол энэ ард түмний баялагийг ашигласныга төлөө төлөх ёстой юм төлөх хэрэгтэй. Энийгээ тооцчиж өдөр үйлдвэрлэлэг орох хэрэгтэй. Энэ байр суурь хэвээр байгаа. Засгийн газрын. Өмнө засгийн газар дээр ч юм байсан одоо ч юм хэвээр байгаа. Амнаат дээр бол үнэхээр зарчмын хувьд бол нийцчих чадахгүй байгаа учраас бид бол сангийн яамыг шүүхт өгсөн байгаа. Ингээд сангийн яамтайгаа шүүхтэлцээд явж байгаа юм кампан болж бүртгэгдчихэд байгаа харамсалтай. Гэхдээ энэ нэг бол зүгээр хаяад явж болохгүй. Яагаад тэгэхээр дугаа хөлийн шөрөө төлөөд ахаар зарах боломж байхад эдгээр хүчээр хямдрууллаа гэдэг олон улсын стандарт тус юм ярьдаг учраас энийг нь бол бид нар эргэцүү үрэнд за холбогдох шийдвэрүүдийг гаргаа ингээд явж байгаа. Яг энэ амнаатын асуудлаар засгийн газарт энэ тогтоол чиглэл өгсөн дээр энэ асуудал үнэхээр одоо 15 доллар нөөрсөөр орлуулчихад дэсэлсэн нөөрсийг тэгээ 30-40 доллар та 100 доллараар үнэлүүлээ. Тэрнээсээ 5% амнаа тэгэхээр нөөрснөөсөө өндөр үнэтэй өдөлчих гэдэг юм байна. Тэгэхээр манай байнгын ороо энэ асуудал дээр бас засагч чиглэл өгч энэ асуудлаа учраалцгаав. Тэр хоорондоо төрийн өмчлөх компани сангийн хамтгаа шүүхтэлс тагдагч бас хэвэн бас үзэгдэл шүү дээ. Аж ахуйн нэгжүүд өөрсдөө олборлж байгаа бол тэргээ бүрэн гүйцэд ашиглах гэдэг дотор бол энэ ашигналтын тухай хуулийн дээр бол олборлох, ашиглах, за борлуулах гэдэг зүйлүүд нь ашиглах гэдэг үйл ажиллагаанд орж явдаг. Тэгэхээр
Олборлож байгаа аж ахуйн нөхцөлд уг нь баяжуулалтынхаа процессыг явуулаад бүрэн гүйцэд одоо ашиглах, бүрэн гүйцэд одоо үр шимийг хүртэх, нэмүртгэх шингээх ийм л байх ёстой юм байна. А тэгэхээр олборлож байгаа аж ахуйн нөхцөлд маань энийг хийхгүй баяжуулалтын үйлдвэр одоо баяжуулах үйлдвэр байхгүй байгаа гэсэн учраас бол энэ баяжуулах үйлдвэрүүд одоо энэ орон зайг ашиглаж гарч ирсэн. За өнөөдөр бид нэс олборлолтоос боловсруулалт руу шилжиж яа гэж байгаа энэ нөхцөл байдалд бол үнэхээр энэ борлуулах үйлдвэрүүдэд дэмжиж явах хэрэгтэй юм байна. Манай гаргаж байгаа бүтээгдэхүүнүүд өнөөдөр дор хаяал одоо биднес төрөө 50 сая гаргана гэж тэгжин 50 сая түүхийн нүрс гарах нэг өөр 50 сая баяжуулсан нүрс гарах нэг өөр 50 сая баяжуулсан нүрс гэдэг нь үндсэндээ олборлолтоо олбохор ярих юм бол энэ чинь бараг 80 сая тонн түүхийн нүрс болно гэсэн үг. Бид 50 сая тонн баяжуулсан нүрс гаргах юм бол энэ 80 сая тонн нүрс экспортлонтой адилхан хэмжээний юм байна. Тэрийг дагаад бас өнөөдөр олборлолтоос боловсруулалтад шилжиж байгаа манай яамны одоо өрөө гэж хэлж болохоор ийм нөхцөл байдалд бол яг хараггүй өнөөдөр алилхоор боловсруулах за тэгээд эхний шатны баяжуулалт хийгээд боловсруулалт хийх тусам дараагийн шатных нь тэрнээс одоо боловсруулах тэр одоо зипоч гэж ярьдаг биднес кластер жижиг дунд үйлдвэрүүд нь гарч ирж байгаа. Тэгэхээр түрүү хэлсэн нүүрснээс бол одоо 400 гаад янзын гадаадд одоо янз янзын бүтээгдэхүүн гаргаж авдаг. Энэ юмыг л одоо биднес үйл шат дараалтаар хийх хэрэгтэй юм байна. Тэгэхээр энэ амнаат давхардуулахгүй байх гэдэг дээр манай ашигтлын тухай хуулийн шинжилсэн найруулга дотор бол энэ асуудал явж байгаа. Баяжуулах үйлдвэр бол амнаатыг давхардуулж авч болохгүй. А гэхдээ баяжуулж байгаа тохиолдолд баяжуулж байгаа үйлдвэр бол экспортын татвар гэдэг юм уу бус төрлийн татварыг бол төлөх ёстой. А түүнээс амнаатыг бол одоо давхардуулж авч болохгүй гэсэн асуудал байдаг. Яагаад ингэж бас ийм нөхцөл байдаг байдггүй бол зарим тохиолдолд бас энэ нэг татвараас зугатах асуудал гараад идэг. Нэг одоо олборлож байгаа аж ахуй нэгж байна. Өөрийнхөө ямар нэгэн байдлаар хамааралтай аж ахуй нэгжийг баяжуулах үйлдвэр барьчингуудаа тэрүүгээрээ татвараас зайлсхийх асуудал бас гараад идэг шүү. Тийм учраас бид нар бол амнаатыг давхардуулж болохгүй гэдэг дээр байр суурь нэг байна. А гэхдээ экспортын татвар гэдэг юм уу дараагийн шатны татварыг бол авах нь бол бас баяжуулж байгаа нөхцөлд авах нь бол зүйтэй. Ингээд бол биднес боловсруулах чиглэлийнхээ үйлдвэрийг илүү хөгжүүлэх нь энэ бол ажлын байр, нөгөө ажилтны орлоготой монгол хүн дундаж давхаргыг тэлнэ гэдэг бүхэл одоо ярьж байгаа бодлоготой миний нийцж байгаа юм байна. Тэгээ энэ чиглэлдэр бол бид нар бол байр суурь нэг байна гэдгийг бол хэлхийг хүсэж байна.